Стандарт хэмжилтэн салбарын 100 жилийн анхүрээнд салбарын албан авчдын дунд урлаг спортын 2 дугаар наадам Дархан аймагт энэ сарын 16-наас 18-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Үйл ажиллагааны нээлт өнөөдөр залуучууд театрын их танхимд боллоо. Нээлтэнд Монгол улсын шадар сайдын ахлах зүйлдэх хэрэгцэн зөвлөх Пүрэвжав, стандарт хэмжилтэн газрын даргын албан үүргийн төр орлон гүйцэтгэгч Ууган Баяр, Дархан аймагын засаг даргын орлогч Авхлан, стандарт хэмжилтэн хэлтсийн дарга Цэвэн Дорж нарын албаны удирдлагууд оролцсон. Нийт албаагчдаа амжилт хүссэн баярын мэдээлэл төвшүүлсэн юм аа. За юуны өмнө дархамчуудтай энэ өдрийн мэндийг хүргэе. Стандарт хэмжилтэн салбарт үүсч өгсөний 100 жилийн энэ 2023 он тохиолж байгаа. Энэ 100 жилийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа арга хэмжээний нэг болох урлаг спортын арга хэмжээг энэ Дархан хотод зохион байгуулж байгаа. Ер нь энэ стандартыг одоо бүх талын одоо бүх төвшөнд хэрэгжүүлэх байх тал дээр стандарт хэмжүүн газар Монгол улсын засгийн газар Монгол улсын шадар сайдын зүгээс энэ стандарт хэмжилтэн салбарт бол онцгой анхаарал хандуулж ажиллаж байгаа. Энэ стандарт хэрэгснээр хүний амьнаас эрүүл мэнд хүрээлэнгүй орчинд одоо сөрөг нөлөөлөлтөөс урдсан сэргийлэх учирч болох эрсдлээс хамгаалах ийм нөхцөл боломжууд үүсэх юм. Тийм учраас одоо стандартыг бүх төвшөндөө хэрэгжүүлдэг байх одоо хэрэгжилт хангагдаагүй салбарт бол иргэд аж ахуйн нэгж байна. Стандартын шаардлагыг хангадаг байх, хангуулдаг байх, шаардлага тавьдаг ийм нөхцөл болцоог бий болгож чадвал та бидний учирч болох эрсдлээс хамгаалах нөхцөл боломж үүсэх юм аа. Стандартаа бүх төвшөндөө хэрэгжүүлдэг байгаасаа гэж хүсэж байна. Мөн дарханчуудаа бас баярын мэдээ хүргэе. За наадамд нийслэл 21 аймгаас нийт 363 албан агч оролцохоор хурн цуглажээ. За нээлт бол маш үнэхээр их сайхан болж байна. Бүх аймаг хилцүүд маань цуглаад газартаагаа нийлээ сайхан нээлтийн үйл ажиллагаа сайхан болж байна. А миний хувьд бол говьс мөрөөс явж байгаа. А энэ зохион байгуулж байгаа арга хэмжээ нь бол биднийг одоо чөлөө цагаа одоо зөв боловсон өнгөрөх одоо эрүүл мэнд бие бэлдэр одоо тийм ээ. А бас нэг хүний авиасыг нээхт одоо ийм үднээсээ одоо энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа гэж үзэж байгаа. Тэгээд өмнө нь 19 онд нэг удаа зохион байгуулсан энэ одоо 2 дугаар наадам юм байна. Тэгээд бид бүхэн маань Хинти, Дорнс, Сүхбаатар, Говьсүмбүр гэсэн дөрвөн аймаг одоо Сэцэн хаан баг бүрдүүлээд одоо оролцож байна. Сая мэдчилгээнийхөө номерыг үзүүлчихэд гараад ирсэн. Мэдчилгээнийхөө номер төр хамгийн өндөр оноог авсан одоо баяртай байна. Тэгээд одоо салбарынхаа нийт одоо ажилтан албан хаагч, ахмадууд, одоо залуучууд одоо бүх одоо стандарт хэмжилтэн салбарынхандаа 100 жилийн баярын мэндийг хүргэе. Энэ он тохиож байгаа анхүрээнд Монгол Улсын Засгийн газрын тохируулагч агентлаг стандарт хэмжилтэн газраас улс орон даяар юмд хэмжээ бий айныг өргнүүлээд байна. За тусайн Дархан Уулын аймаг нэгдэн иргэд олон нийт нийгмийн бүх оролцогч талуудыг эрүүл аюулгүй амьдралын төлөө өдөр тутмын үйл ажиллагаанд стандартаа чанд мөрдөхийг уриаж байгаа юм аа. Бид энэ юмд хэмжээ бий нэртэй шатар сайдын одоо Монгол улс орон даяар энэ стандартыг мөрдүүлэхээр өргнүүлж байгаа энэ хөдөлгөөнд нэгдэж за энэ хөдөлгөөнийг бид бүхэн дэмжиж за Дархан Уулын аймагт хийгдэж байгаа бүтээн байгуулалтууд салбар салбарт одоо энэ стандартыг мөрдүүлэх энэ чиглэлд бол бид бас манлайлж ажиллагаа илэрхийлсэн ийм аймаг хамт олон болж байгаа. Энэ одоо салбарт ажиллаж хүчин зүтгэж байгаа энэ хамт олон энэ спорт урлагийнхаа наадмын үеэр энэ цаашдынхаа ажлын бас уйдаа холбоог сайжруулах за орон нутагт бас тулгунтсан олон асуудлуудыг шийдвэрлэх чиглэлд бас хамтын ажиллагаа өрнүүлэх ийм өндөр ач холбогдолтой ийм арга хэмжээ болж байна гэж ингэж ойлгож байна. Ингээд стандарт хэмжилтэн байгуулгын 100 жилийн ой мэндийг энэ салбарт ажиллаж байсан одоо ажиллаж байгаа нийт хамт олондоо бас дарханчуудынхаа нэрийг бас хүргэе. За тус салбарын урлаг спортын наадмыг Дархан Уулын аймгийн засаг даргын хамгийн газар дэмжиж ажиллаж байна.